Hello, everyone. Thank you for tuning in. We always appreciate it. My name is Natso I'm the communications coordinator for ACMS. ACMS is a nonprofit educational organization that works to strengthen and deepen academic and cultural connections between the United States and Mongolia. So we have a very special virtual panel episode today, one that is on the renowned late Mongolist Francis Woodman Cleaves. And this video has been pre-recorded and subtitled in English and Mongolian to be aired on July 14th, which is the birthday of Francis Woodman Cleaves. And before we meet the panelists, we'd like to show you a brief video of Dr. Saruul-Erdene, who's leading the ACMS's Cleaves Collection Digitization Project, to give you a quick background information. As you may already be aware, we're relying on donations to fund our project. So if you'd like to help us digitize this important collection by an important scholar, please consider donating at the link above me. Okay, so let's watch the video first and then proceed with our speakers' presentations. Francis Woodman Cleaves номын санг танилцуулъя. Америкийн нэгдсэн улсын New Hampshire гэж мужийн жижигхэн хотод юм католикийн нэг юм сүм байгаа. Энэ сүмийн хонголтох номын санд нэр төртөлтөн Francis Woodman Cleaves номын санг тэр чигээрээ бүтнээрээ хадгалагдаж байна. За Francis Woodman Cleaves гэж Harvard-ийн сургуульд Монгол судлалыг үндэссэн Монгол хэл, хот хөөх, бичиг, утга зохиолын хичээлийг 1946 оноос эхэлж заагаад 95 онд нас барталаа бараг заасан 90-аад хүртэл тэтгэвртэй гарсан байгаад эргэж заасаар байгаа одоо Монгол судлалын арвин их баялагийг бүтээсэн хүн юм байгаа юм. За тэгээд энэ хүний номын санд одоо юу байв вэ? Товчхон хэлэх юм бол за хэвлэмэл ном мэдээж их олон байна. 15,000 орчим хэвлэмэл ном байна. Энэ 15,000 орчим номын ихэнх нь 17-оос 19-р зуунд хэвлэгдсэн. Одоо нэг ховор болсон Монгол хятад манжийн талаарх түүхийн ялбагт одоо маягдлын тэмдэглэлүү Монголын нууц төвчөө орчуулгаа янз бүрийн хэлний орчуулга тэгээд гайлгууд бүр нээрээ Монгол хэлээр өрнө хэлэгдэжсэн библиуд бүр нээрээ Монгол хэлзүү өрнгийн болоо дорнгийн уламжлаар үзэгдсэн олон хэлзүү бүгд бүр нээрээ Монгол хэлний төл бичиг гэтэл одоо Ковлевскийн алдартай Франц Монгол Орос төлөөс эхлээд бүгд бас бүр нээрээ байх жишээтэй. За Монгол судлалын өгүүлбэрүүд гэхэд бас л өөрийнх нь яг амьдарч байсан үеийнх уу юу Монгол судлалд ажиллаж байсан 1946-аас 1990 оны хооронд гасан бүх Монгол судлалын өгүүлбэрүүд ингээд ийм олон 22 хайрцаг дотор бүтнээр ингээд байж байна. Хайрцаг болгонд ингээд тогтууллаад хийчихсэн KLG гэх үсгний хэлтэлтэй ийм жишээ байх жишээтэй. За гар бичмлүүд их байна. Энэ хамгийн чухал юм гар бичмлүүд. Яг тэгвэл түрүүний өмнө хэлсэн өгүүлбэрүүд бол одоо хэвлэмэл ном бол өөр номын санд бас байгаа олох боломжтой. Энэ гар бичмлүүд нь бол хизээч хэвлэгдэж байгаагүй. За ялангуяа Монголын нууц төвчний галиг тайлбар байна. За тайлбарын зэргээхэд хэцүү юм байлээ. Галиг нь бол амархан. Юан Шигийн орчуулга хүмүүсийн намтрыг түүгээ түүгээд орчуулчихсан англи хэлээр хэвлэн байж байна. Монгол уран зохиолын орчуулга байж байна. Жишээлбэл яг энэ та бүхэнд харж байгаа энэ хэсэг бол хан харангуй туулийн галиг байна. Энэ галигийн хараас орчуулчихсан. Рашид Эддиний судрын чуулганыг PS хэлнээс англи хэл рүү орчуулж ирсэн. Бараг дуусгаж байсан гар бичмэл тэр чигээрээ байж байна. Зарим өгүүлэлийнх нь орчуулга, өгүүл хэвлэгдээгүй зарим өгүүлэлүүд байна. Монгол морь тоглох тухай эртний Монгол уламжлалын талаарх нэг бүхэл бүтэн өгүүлэл байх шээ. За мөн энд сэргээн засварлах соёлын их өв бас байна энэ номын санд. Энэ бол их чухал жишээлбэл одоо энэ та бүхний зүүн гарт харж байгаа энэ бүр Монголын нэг хуршууны гэрийн бичлээс байгаа. Угийн бичлээс. Энэ угийн бичлээс нь 25 метр орчим гэж сунж байгаа юм. Муутун цаасыг за нийлүүлээд бичээд байсан. Олон үеэр, олон зуун жилийн үеэ ингээд бүгдээр ингээд бичсэн. Энэ одоо нугласаараа ингээд салхахад бэлэн болчихсон хэцүү хэн байдалд болсон байлээ. Сэргээнээс болохгүй. За энэ сайхан манж дээл ингээд цоорчсон байх гэж тий. Гих мичлэг ийм их өв энэ хүн номын санд хадгалагдаж байна. Тэгээд энэ хадгалагдаж байгаа энэ номын санын өвийг бүгд олон нийтэд түгэрэх, түгэх дижитал болгох ийм үүрэг бидний өмнө ирээд байна. За баярлалаа. Okay, and now it's my pleasure to introduce our three esteemed presenters, Dr. Tumurtogoo Domii, Dr. Christopher Atwood, and Dr. Saruul-Erdene. So first off, we have Dr. Tumurtogoo, who sent his presentation and his best regards, but unfortunately due to an illness is unable to present himself.
On his behalf, however, ACMS's Mongolian Language Program Manager, Dr. Tsermaa Tumurbaatar, will be reading his presentation. I'll quickly preface this with Dr. Tumurtogoo's biography. Dr. Professor and academician Tumurtogoo Domii is well known for his work in early Mongolian linguistics and the study of ancient inscriptions in the field of Mongolian studies. He has worked for the Mongolian State University of Education, the National University of Mongolia, and the Mongolian Academy of Sciences as lecturer, chairman, and member of the academic board and a member, respectively. He has had visiting professorships at universities in India, Japan, and Germany. He's also an honorary professor at 5 universities in Mongolia and China. Journals where he has served as editor or member of the editorial board include Scripta, Alta Hakpo, Mongolica Pragensia, and many others. He has been serving as senior scholar at the Mongolian Academy of Sciences and the International Association of Mongolian Studies. So without further ado, let's hear Dr. Tumurtogoo Domii's presentation. Cleaves-ийн Монгол судлалын бүтээлүүд. American Nirt Mongol Chirdimtan Professor Francis Woodman Cleaves, 1911 оны 7-р сарын 14-нд American Boston хотод төржээ. 1934 онд Dartmouth College-д эртний Грек, Латин хэл болон сонгодог утга зохиолын чиглэлээр суралцсан төгсөөд Harvard их сургуулийн харьцуулсан хэл шинжилгээний салбарт хятад судлалын чиглэлээр суралцж магистрийн зэрэгтээ төгсжээ. 1936 оноос Прессийн Сорбонны их сургуульд нэрт Монголч эрдэмтэн Пилогийн дэргэд Монгол, Хятад, Араб судлалын чиглэлээр 3 жил суралцахдаа Хятад, Төвд, Согд, Тохар хэл судалжээ. Парист суралцсныхаа дараа Бээжинд их Инчен их сургуульд Хятад судлалын чиглэлээр 3 жил 1938-аас 1941 онд суралцахдаа эртний Хятад хэлийг сайтар сурч дорн дахин судлалын чиглэлээр баялаг материал цуглуулжээ. Cleaves Бээжинд байхдаа тэнд сууж байсан католик шашны санвартан Бельгийн нэрт монголч эрдэмтэн Монстерттай сайн танилцсан нь тэр хоёр их эрдэмтний олон жилийн хамтын ажиллагааны эхлэлэн болжээ. Тэрбээр 1941 онд эх орондоо эргэж очоод Harvard их сургуулийн Алс Дорнод судлалын тэнхимд Хятад хэлний багшаар ажилласан боловч Дэлхийн 2-р дайны үед 1943-аас 1945 онд Номхон далайн тэнгисийн цэргийн флотод алба хаагаад дайн дуусангууд урд ажиллаж байсан Бээжингийн Инчен их сургуулийн Хятад энтхэг судлалын хүрээлэнд 1 жил ажиллаад эх орондоо бүр мөсөн эргэж очоод Harvard их сургуульд Хятад, Монгол, Манж хэл зааж эхэлжээ. Тэрбээр хичээл заахын зэрэгцээ Хятад байхдаа цуглуулсан Чингис хааны баруун замын аян дайнд гарамгай гавья байгуулсан Уйгур Өксаны Шинин ван, Инду вангийн дурсахалд зориулан босгосон хөшөөний Хятад Монгол бичээсийг уншиж судалсан бүтээлээрээ хэл бичгийн ухааны докторийн зэрэг хамгаалжээ. Тэрээр тус бүтээлдээ тухайн хөшөөн дээрх Хятад Монгол хоёр хэлээр бичсэн бичээсийг уншиж галиглаад дэлгэрэнгүй удирдахл, англ орчуулга, үгсийн хэлхээс үг хэллэгийн тайлбар, гэрэл зургийн хуулбарын хамт Харвардын Азийн судлалын сэтгүүд нийтлүүлжээ. Harvard их сургуулийн дорн дахины судлалын хүрээлэнгээс түүний энэхүү бүтээлийг өндөрөөр үнэлэн түүний дорн дахин судлалын ажлыг дэмжиж Монгол судлалын чиглэлээр мэрэгжлийн хичээл заах боломж олгосон нь Harvard-д Монгол судлал хөгжих үндэс суурин болжээ. Профессор Cleaves 1946 оноос 1980 онд тэтгэврт гарах хүртлээ Harvard их сургуульдаа Монгол, Манж, Хятад хэл заахын зэрэгцээ, Монгол утга зохиолын түүх, Юан улсын түүх зэрэг сэдвээр лекц уншиж хажуугаар нь Монгол судлалын олон арван бүтээл тойрвжээ. Тэрбээр Бээжингээс
Вашингтонд шилжин суурьшсан нэр тэрдэмтэн Мостерттай хамтран Монгол бичиг зохиолын чуулган химээх тусгай цувралыг Харвард Инчен хүрээлэнгийн дэргэд нээж Алтан Товч, Эрдэнийн Товч, Бодор Ирх, Монгол Зурхай, Мэрэг Төлөг зэрэг сурвалж бичгүүдийн ихийг удирдахад тайлбар сэлтийн хамт нийтлүүлсэн нь Монголын түүхийг өрн дахин танилцуулахад чухал үүрэг гүйцэтгсэн байна. Дээрх бүтээлүүдээс гадна Антон Мастерттай хамтран Ватиканы нууц архив дэх Илхан Абага, Аргун, Газан нарын захидал, Францын үндэсний архив дэх Илхан, Аргун, Үлзит нарын захидлыг галиглан буулгаад дэлгэрэнгүй удирдахл Франц орчуулга үг хэллэгийн тайлбар болон нийт үгсийн хэлхээс гэрэл зургийн хуулбарын хамт нийтлүүлсэн нь Монгол хэлний бичгийн дурсгалын их бичгийн судлал төдийгүй дундад үеийн Монгол хэлний үгийн бүтц, хэлзүйн хэлбэр, хэл найруулга, үгийн сангийн судлалд үнэтэй шинэ хувь нэмэр болсныг дурдвал зохино. Профессор Кливзийн судалгааны өөр нэг шинэлэг ололт бол урд өмнө огт судлагдаагүй хятад монгол хэлээр бичсэн эртний хөшөөний бичээсүүд тухайлбал 1335, 1338, 1340, 1453 оны бичээсүүдийг судалсан хэд хэдэн цоврол өгүүлэл нийтлүүлсэн нь Монголын судлалд нэгт нэмбэй онол арга зүйн загвар болох үйлс шилдэг бүтээлүүд болж чадсан билээ. Түүнчлэн Берлиний номын сандах Сулхарнайн Магтаал, Техраны музейдх Монгол гар бичмэл, Бээжингийн хааны ордны номын сандах Тахимдүү ном зэрэг барим болон гар бичмэл дурсгалуудыг их бичиг судлалын нарийн арга зүйгээр судалж англи орчуулга гэрэл зургийн хамт нийтлүүлсэн нь 13-аас 14-р зууны үеийн Монгол хэлний бичгийн дурсгалуудын хэлний нийтлэг шинж, хэл найруулга, дундад үеийн Монгол хэлний үгийн сангийн баялагтай танилцуулсан үлэмж чухал ач холбогдолтой бүтээл болсон байна. Профессор Кливзийн Монголын судлалд оруулсан өөр нэг томоохон хувь нэмэр бол Монголын нүүс товчооны орчуулга юм. Тэрбээр Монголын нүүс товчоог олон жилийн турш уншин судалж улмаар түүний хамгийн анхны англи орчуулгыг өнгөрсөн зууны 50-аад оны сүүлчээр дуусгаад 80-аад оны ихээр нийтлүүлсэн нь зөвхөн орчуулга төдийгүй судалгааны үн цэнтэй бүтээл болсон байна. Учир нь гэвэл 13-аас 14-р зууны Монгол хэлээр бичигдсэн тэрхүү зохиолын хэл найруулгын хуучирсан өнгө аясыг бодитойгоор тусгахын тулд 1611 онд англи хэлээр орчуулсан Ариун Судрын найруулгыг загвар болгосноос гадна 1813 онд Александр Фрейзер Тайлорын нийтлүүлсэн Essays on the Principles of Translation химээх алдарт бүтээлд дурдсан орчуулгын үндсэн зарчмуудыг мөрдлөг болгожээ. Түүнчлэн уг номынхоо ихэнд Монголын нүүс товчооны их бичгийн судалгааны талаар маш дэлгэрэнгүй удирдахл бичснээс гадна орчуулгынхаа дотор 920 орчим хуучирсан үг хэллэгийн зөвлөлт тайлбар оруулсны дээр хүний нэр, газар усны нэрийн бүрэн хэлхээсийг хавсаргасан зэрэг нь түүний жинхэнэ эрдэм шинжилгээний бүтээл болсныг харуулж байна. Зохиогч өөрөө энэхүү бүтээлээ Монголын нүүс товчооны орчуулга, Монголын нүүс товчооны үгсийн тайлбар гэсэн хоёр бот ном болохгоор төлөвлөж байсан боловч хоёр дахь дэвтрээ бүрэн дуусгаж амжаагүй нь харамсалтай. Түүний шав нарын дурсамжаас үзвэл Монголын нүүс товчооны үг хэллэг, оноосон нэрсийн тайлбар, нийт үгсийн хэлхээс зэрэг баялаг материал гар бичмэл ихээрээ үлдсэн ажээ. Өрн дорны олон хэл сурч, хэл шинжилэл, түүх соёлын өргөн цар хүрээтэй мэдлэг эзэмшсэн нь түүний олон талт судалгааны ажилд үлэмжхэн түлхэц болж байсныг дурдвал зохино. Тийм ч учраас түүний эрдэм шинжилгээний бүтээлийн ач холбогдлыг Францын утга зохиолын академи өндрөөр үнэлж Станислас Жюлени шагналыг
хүртээжээ. Professor Cleaves 1947-оос 1957 онд Харвардын Азийн судлалын сэтгүүлийн редакцийн гишүүнээр 10 жил ажилласан бөгөөд тэр хугацаанд тус сэтгүүлд Монголын холбогдолтой олон сонирхолтой өгүүлэл нийтлэгдсэн билээ. Харин сүүлийн 30-аад жилийн дотор тус сэтгүүлд Монгол судлалын бүтээл бараг гараагүй нь харамсалтай. Профессор Кливзийн олон 10 жилийн туршид цуглуулсан дорн дахны түүх, эртний бичгийн дурсгал, түүхэн сурвалж бичиг, хэл шинжилэл, тол бичгийн асар баян цуглуулгатай номын сан нь идүүгээ New Hampshire мужийн латин уншилгат номын санд бүрэн бүтнээрээ хадгалагдаж байгаа тухай доктор Саруул-Эрдэнэ тодорхой мэдээлснийг энэ дашрамд дурдъя. Дорн дахин судлал Монгол судлалын нэрт эрдэмтэн Кливз 1980 онд тэтгэврт гарснаас хойш Нью Хэмпшир дэх эдлэндээ бүтэн 15 жилийн турш эрдэм номын ажлаа үргэлжлүүлж байгаад 1995 оны 12 дугаар сарын 31-ний өдөр 84 насандаа таалал төгсжээ. Профессор Кливзийн тойрсон эрдэм шинжилгээний бүтээлүүд нь зөвхөн нэг хүний бүтээл төдийгүй Харвард их сургуулийн Монгол судлал, Америкийн Монгол судлалын цар хүрээ, чанар чансаг илэрхийлж байгаа билээ. Цаашид түүний бүх зохиол бүтээлийг эмхэтгэн гаргах улмаар түүний нийтлэгдээгүй үлдсэн баялаг өвийг нийтийн хүртээл болгохыг олон улсын Монгол судлалын ертөнц хүсэн хүлээж байна. Хэл шинжлэлийн ухааны доктор профессор Домii Tumurtogoo. Next up, we have a presentation by Dr. Christopher Atwood, titled The Professor Cleaves I Knew, His Legacy as a Scholar. Dr. Atwood is a professor in the Department of East Asian Languages and Civilizations at the University of Pennsylvania, where he teaches the history of Mongolia and the inner Asian borderlands of China. His research ranges from the Mongol Empire to the early 20th century with a focus on ethnicity, state building, and ideology. His major works include Young Mongols and Vigilantes in Inner Mongolia's Interregnum Decades, Encyclopedia of Mongolia and the Mongol Empire, and Rise of the Mongols, Five Chinese Sources, which was published in 2021. He is currently working on a new translation of The Secret History of the Mongols to be published by Penguin. So without further ado, I'll turn it over to Dr. Atwood. Well, thank you for the opportunity to talk about Professor Cleaves, Francis Woodman Cleaves. I actually studied with him for a couple of years in when I was at Harvard University. And so it's interesting to share some stories about him and about his life, and also talk a little bit about his background and some of the kind of things that he was very famous for doing about his work. Now, I first got to know him through his books, as one does with many scholars. In fall of 1982, I was in my first semester as an undergraduate at Harvard University, and I took Joseph Fletcher's Empire of the Mongols class. And one of the interesting things about that class was that the readings were all primary sources in translation. And so we followed through roughly in chronological order. But the funny thing was, The Secret History of the Mongols came at the end of the class. And that was because 1982 was exactly when Cleaves' translation, The Secret History of the Mongols, was published. So in fact, we weren't able to read it early on in the class because it hadn't been published yet. So around December 1982, near the end of the class, I made my first acquaintance with Cleaves through his translation of The Secret History of the Mongols. Now I'm gonna talk a little bit more about that later. Actually, I guess I'm gonna close with a story of Cleaves' translation, Secrets of the Mongols, because I think it's an interesting story, both for what it says about Mongolian studies, about the secrets of the Mongols, about Cleaves, about academia, and so on. But let me just say, it's kind of, it's a very distinctive translation because in some ways it's very literal, but it's also in a kind of archaic King James English translation. So it's a very interesting introduction to have. But as a result of that class, I became really fascinated by Mongolia, Mongol Empire, and so on. So from the next year, I began to take Mongolian with the professor of that class, who was not Cleaves, but Cleaves' student, Joseph Fletcher.
So Joseph Fletcher, he had, again, I'll talk a little bit about, he was in some ways a very different kind of scholar from Cleaves, although they had a wonderful relationship. But Joseph Fletcher at that time was the person doing Mongolian and Manchu at Harvard University. So he taught for a year, but by the end of the year, actually, it was clear that he was getting very sick. He actually had cancer. And so some of the last classes that I took with him in the spring of 1984, I actually would go to his hospital bed and we would read Mongolian and Manchu by the, I didn't do much Manchu, most of Mongolian, we'd read Mongolian by his bedside in the Harvard Clinic Hospital. Which was an interesting sort of, I guess, a kind of intense emotional experience for a young student. And that summer he passed away. Now, when he passed away, Cleaves had actually retired in 1980. And so when he passed away, Harvard University asked him to come and teach Mongolian classes while Harvard did what they could to find another instructor. So from the fall of 1984, I began to study with Cleaves, who had translated Secrets to the Mongols. Now, he would come down from his apartment. That is very interesting. Every once in a while, I would see him in his kind of a, I guess it was maybe a truck, and he would have a sort of a dog in the truck sometimes. And he would come in and down, and he would go up to the office, Fletcher's old office, and he would teach. And sometimes he would always have a jacket on, maybe a tie. He would have a kind of plaid shirt, and sometimes little bits of straw would be sticking to his jacket. And so he really came right from the farm. And he also had a little bit of a smell of the farm. And I guess that's really some ways, I mean, there are many animals on a farm, though he wasn't a nomad. I think it's somehow very appropriate for Mongolian studies. Later on, I had an interesting experience when I was studying in Inner Mongolia in a couple of years later. People in Beijing would say, I heard about this, they didn't say this to my face, but they said it about me. I get behind my back. Some of the other foreign students, American or European students studying in universities in Beijing would say that I, every time I came from Inner Mongolia, I kind of had a sheep smell on my jacket. They would talk about the sheep smell I would bring from Inner Mongolia to Beijing. That was kind of funny. So I began to study with him. And now before I go on, I'd like to just summarize a little bit about his academic background. Cleaves was from New Hampshire. So he would come down from his farm in New Hampshire. And I guess, I don't know, but I think he was from New Hampshire. At any rate, I do know that he did his undergraduate work at Dartmouth College in New Hampshire. And I guess probably sometime in the early 30s, he entered Harvard University in graduate school and began to work with, at that time, Harvard didn't really have an Asian studies department, but they were sort of building something. And so he began to work with them, but his big break came, or this big most sort of influential thing was, first he studied with Paul Pelliot in Paris. So one of the things that Harvard would do is that if you began to study Asian studies, first thing they would do is get you out of Harvard. The United States really didn't have the kind of human and institutional infrastructure for that at the time. So they sent him off to Paris to study with Paul Pelliot at the Collège de France. And he spent 3 years there. And then he went to Beijing. And he went to there to work at the Yenching University. Now, the Yenching University, it's on the campus of what's now Peking University in Beijing. At the time, and I'm not sure about the dates, but he may have spent all or maybe just most of his time there during the period when Beijing was occupied by the Japanese. So that was a very interesting period in Japanese occupied Beijing at Yenching University. And there he met a couple people who were very important for him. One was Antoine Mustard and one was William Hong. He also did some other interesting things. He told me once that he visited
he never told me many details about it, but at one point he did visit the Dogon government. The situation was very interesting at this time. The United States was not at war with Japan. And so the United Americans could travel relatively freely in a Japanese occupied China. So he went there and he met at that time Prince Dimchuk Dongrup, or Dowang, as he's commonly known in both Chinese and Mongolian. He was, with Japanese support, he was creating a kind of a autonomous Mongolian state, trying to use the Japanese to help Inner Mongolians gain more autonomy and perhaps ultimately independence, maybe union with Mongolia, although Dewang at the time was rather suspicious of the communist ideals of the Mongolian People's Republic. But still, so the interesting thing, he visited them, and the interesting thing he told me about them was the orchestra. That was really struck in his mind. So he went off and they entertained this foreign student of Mongolian. Although I have to say, I haven't seen any record of this in any of the histories of Dewang's government. Anyway, so he spent that time, he was learning Chinese and Mongolian, and he probably met around this time Antoine Mostard and William Hong. William Hong at that time was also a professor at Yanjing University. Antoine Mostard had been a mission father in the Catholic mission in Ordos, but at that time, the Chinese communists had just come into Yan'an and Ordos was becoming more dangerous. So I think at this time, Antoine Mostard was spending more, in fact, most of his time in Beijing rather than at the mission station. So before Pearl Harbor and December 7th, when Japan attacked the United States and war began, he had returned to Harvard, which is good because otherwise he would have been detained maybe for the length of the war in some sort of civilian detention camp. 1942, he defended his dissertation, which was on the 1362 in bilingual inscription of Prince Hindu in Yunnan province that was in both Chinese and Mongolian. During World War II, after he defended his dissertation, he did his military service in the Navy. And so in 1946, after the end of the war, he was then sent again to Beijing to take Japanese surrender in the city of at that time, the Chinese nationalists called it Beiping. And he saw William Hong again. So he had that kind of interesting relationship. And at that point, he then returned to Harvard and began to teach. And so he taught at Harvard from 1946 until 1980. So he had a very long career at Harvard. So now his dissertation, why don't I just like summarize a little bit about his style of scholarship. So what was his dissertation, as I mentioned, was a 1362 Sino-Mongolian inscription. And his first big articles were all about these kind of Sino-Mongolian inscriptions. These were very important inscriptions that from the period of the Mongol Empire. But what made them particularly interesting was that they had both Chinese and also Mongolian. And realistically, Cleaves, like Paul Pelliot, like many of the others who were beginning scholars of Mongolian studies, at least those who weren't in the tradition, Russian tradition of Mongolian scholarship, really kind of started with some other language and then did most of their work by translating, working with bilinguals. Paul Pelliot, he did know Chinese quite well, but actually his main language was really Persian. And so if you look at his scholarship on the Mongol Empire, Paul Pelliot he starts with Rashiduddin's Jami'at Tawarikh, this compendium of chronicles, the Sotirin Cholgan, as it's called in Mongolian, and then he moves from that to the Mongolian, also using the Chinese. Well, Cleaves' strength was in Chinese, and so his early works were all based on taking a work that had either a Chinese translation, like The Secrets of the Mongols, or was actually written in a bilingual fashion. But let's look at what he did with this inscription. This was a real example. His dissertation was a real example of Cleaves being systematic. Man, he had a system and he followed it in all of the works that he did. And some people have sort of said he's kind of a little bit too systematic. So things that really aren't that important do take up a fair amount of space in his work. So the first thing he would do, he would have an introduction to the work. He would almost actually always have some Latin phrase ahead above it to
honoring some great scholars. So for his dissertation, he dedicated to the memory of Paul Pelliot, so who had recently passed away. So when he published it eventually in the Harvard, I should say also all of his articles were published in the Harvard Journal of Asiatic Studies. So he was a Harvard professor and he published in the Harvard Journal of Asiatic Studies. So this was, there was one of those times when it was very much, you published in the journal of the university where you were studying. It's very different now in scholarship. Okay, so in this article, big fat article, all his articles are big and fat, he starts off in an introduction. And in that introduction, he translates all of the relevant studies. He summarizes, this inscription has been noted by scholars. So Russian, German, French, Chinese, Japanese, you name it. If anybody discussed this inscription, he's gonna give a summary and oftentimes translating the major parts. So if you don't know all the languages, it can be really useful to have all of these sources translated. So he translates the scholarly studies, as say scholars who have gone to see that inscription and maybe described it. Then he translates all the relevant historical sources. This inscription was about Prince Hindu, who was a Mongol prince who was living in Yunnan province in southwestern China. And so there's references to this prince in the Yuan Shi, the history of the Yuan dynasty, and other Chinese sources. So he translates all of them, not some of them, not just the important ones, not the main ones, all of them. That's his method. Okay, so now you've gotten all these translations. And again, the translations are quite literal. They're quite, and they all have lots of notes and things like that. Then comes part two. So he starts with the Chinese version he translates the Chinese version, and then he has notes to that. And then at the end, he has a photograph of the Chinese inscription. This is a photograph taken from a rubbing, not directly from the inscription. And these rubbings, by the way, he had collected while he was in China at that time, during that period in the 30s up to 1941. So then comes, for the Mongolian studies people, the big part, which is he transcribes the Mongolian. He has an index verborum, an index of all the words. Then he translates the Mongolian. Then he has notes, and then he has a photograph of the rubbing of the Mongolian part of the inscription. So that's his basic format. Introduction, translate all the relevant sources. Part one, translate all the Chinese, have notes. Part two, three, translate the transcribe Mongolian, have an index of words, translate the Mongolian, and have the notes, and then photographs at each section. So that was his typical pattern. Now, it's interesting, he was very different from Joseph Fletcher. So I mentioned Joseph Fletcher was a student, and I first studied with Fletcher. So it's kind of interesting. It was only after I started studying with Cleaves that I suddenly, some things that Fletcher had said to me, that suddenly kind of, oh, that's why he's saying that. And I don't know if you know this, in times of the early 20th century, maybe in British and American universities, people often talked about the debate between the moderns and the classics. Some people were sort of did modern stuff, some people did classic stuff. Well, Cleaves is definitely on the classic side, but Fletcher was more on the modern side. And so Fletcher was really more interested in world history. I mean, he read Mongolian as well as Manchu, but actually by the time I had met him, he had become more interested in kind of looking at world history and connections between East Asia, Mongolia, and the Islamic world, and so on. So he was doing very broad scale thinking. But I remember when we would talk things about it, and he would say things like, Fletcher would say, when I was beginning this field, people thought the Mongols were totally isolated, that they were just pastoral nomads who were completely isolated from anything that was going on. We know that was wrong. And I wonder who he's talking about. I think he was talking about Cleaves. Another thing in The Secrets of the Mongols, you may know in The Secrets of the Mongols, there's this famous episode where Tole sacrifices his life for Ögödi, older brother. And I remember when we first read this, Fletcher was said, some people think that this was very noble, but I think just Ögödi had him poisoned. That's what really happened.
And then later on, when this topic came up and I saw that Cleaves, he's also written about this. He says that passage of Tole sacrificing himself for Ugude is one of the most beautiful portraits of self-sacrifice in the history of world literature. So I think Fletcher was criticizing his teacher, Cleaves, without saying any names when they were talking about that. But they had a wonderful relationship. They did. I felt a little bit, I don't want to say jealous or envious, but I remember one time I think it was maybe Fletcher told me, maybe some other people told me that Fletcher and Cleaves would go riding on horseback along the beaches of Cape Cod. And I thought, wow, that would be fun to do that. But I was never able to do that. Sometimes I have to say, actually, Cleaves and I had a little bit of a difficult relationship. He was he kind of thought I was a young whippersnapper. I was sort of good, this sort of puppy who was trying to do things that he wasn't really able to do. It's very funny. And so therefore, sometimes it was hard for me to communicate. So we would sometimes have interesting misunderstandings. So for example, the first thing I read with Cleaves was Erdenin Tovch, Sagan Sechen's Erdenin Tovch. And so I said that I wanted to read, I forget how this happened. What I really wanted to read was the Mongol-Oirat conflicts chapter, because I thought that was historically a very important chapter. But somehow we got the chapter number wrong. So somehow we ended up reading the one about Pakpa Lama and Hovelet, which is an interesting chapter, but it's not really what I wanted to study because I wasn't focused on Buddhist studies. But somehow I read it and we went through several days of work on it, several weeks of work on it before we realized that we had the wrong chapter. But anyway, okay, we stuck with it. We continued to work on that one. Another funny thing was at one point I wanted to do my undergraduate thesis on the banners. And what I really wanted to how the Manchus incorporated Mongol banners, Zasak Hosho, into the Manchu imperial system. So I talked about this with Cleaves, but he thought I meant the bachi, the eight naman hosho, the eight banners in Beijing. And so we said, oh yes, I knew many of them. When I was in Beijing, he's a qiren, he's a bannerman. And then again, so we had a long misunderstanding, had to work that out. And what I eventually did my thesis on was about Rashponsuk's Bolorirach. And again, Cleaves, he really did think I was taking on something that was beyond my abilities. Anyway, I did what I could with it. I thought it was okay, but Cleaves thought it was at a number of problems. I'm sure it definitely did. So just I deserve to maybe wrap up with a little bit about the secret history of the Mongols. But before I do that, one of the interesting things, Cleaves' research was very closely, he was very close to Antoine Moster. And it was also, as I mentioned, close to William Hong. When he was teaching, they would meet every day. And what's interesting about them is that both of them, Antoine Mostard, of course, was a Catholic priest. He had been a mission father in this Orda station. William Hong was also a Christian, although he was also a Confucian. Later on, when his biography was written, it was called Latter-day Confucian. So in all of the things that Cleaves did, there was a kind of interesting Christian-Confucian kind of synthesis that he kind of brought to his Mongolian studies. Now, many people in Mongolia might say, well, Confucius doesn't have anything to do with Mongolia. But I think actually some of the Yuan dynasty materials, there was already a kind of Confucian sort of synthesis in them. And sometimes I feel like if you read some of the later 20th century things like Mandachnar Netoya, Sorgal Bichik, of Mandachnar Netoya. It's really quite Confucian in terms. It's an interesting thing. So just like to wrap up with the story of the Secret History of the Mongols. So Secret History of the Mongols, Cleaves wanted to do that whole big thing like he did with the 1362 inscription. Start off with an introduction that translates everything about the Secret History of the Mongols, then have a big study of the Chinese translation of it, then have a Mongolian text, an index verborum, then have a translation, and then have enormous amounts of notes, probably also have a photographic reproduction of the text. And he never got anything near to that, which in some ways is a very sad story. First of all, he translated it in this very interesting old-fashioned way. And he actually explained why he did that with me, or at least he explained part of it.
One of the things in Old English, or not really Old English, but in slightly archaic English, we use thee and thou for a singular. So if I'm talking to one person, I would say, hast thou drunk? But if I was talking to two or three people, I've said, have you drunk? Have you eaten? Hast thou eaten? So thou is the first person, is just a one person. It's a singular. And you is actually only used for a plural. So Cleve said to me, in Mongolian, you have chi and ta. So chi is a singular and ta is a plural. What are you going to do with that? You're just going to translate them both as you? That's not very accurate. That's not very. So what you need to do is to have chi is thee and ta is you. And once you do that, everything else follows. That's how he explained it to me. He was also really interested in the parallels between the secrets to the Mongols and the Bible. If you look at his translation, there are many, many of the footnotes recall interesting ways in which the language of the secrets of the Mongols translates, is has interesting parallels, kind of independent parallels with what you find in the King James Bible. So that was, I think, always at his side as he was translating. Now, the translation has an interesting note to it. It says, this work was completed in 1956 and set in type in 1957. For personal reasons, it was set aside and not published until the present. And the reason was is that they had a disagreement. He had a disagreement with his teacher, William Hong, about when it was written. William Hong, in 1951, published an article that suggested that the Secrets of the Mongols was written in 1264. And Cleves believed it was written in 1228, with maybe a later part being added. I have to say, actually, as a scholar, I think actually William Hong was closer to the truth on this one. I would say maybe 1252 might be the mouse year. That's the appropriate one. As you know, the Secret of the Mongols says it was written in the year of the mouse, but they don't tell you which mouse year. What mouse year? So William Hong and Cleves, they literally met every day during the weekdays at 3 p.m. So I guess he just never could disagree with William Hong. So it wasn't until William Hong passed away in 1980 that he actually began to actually publish the book. So the Secrets of the Mongols translation. And in it, the introduction, he has this interesting little note. While there has been a tendency to date the text later and later, with the result that the suggested dates of its composition now range from 1228 to 1264, the grounds for the later dating have become increasingly hypothetical. And then when he read that to me, he pointed to me and says, that's me talking about William Holmes' dates. So he really had this interesting, like, I guess he had a very great respect for his Bach and would not go against his Bach. Interesting enough, it's also true that many of William Hong's scholarly papers ended up also, Cleves was the executor for William Hong. And so many of his scholarly papers were taken up by them. So it was published in 1982. It was kind of sad. He would have liked to publish the whole thing. It was kind of sad. He told me he was rather bitter about this. He said that one of his colleagues, one of the moderns on the faculty, said, just publish a translation now and we'll do the rest later. So in 1982, the translation came out, and that's the one that I read. But the rest was never actually published, even until he died in 1995. And he told me rather a little bit bitterly that the Harvard University Press didn't seem interested in publishing any of the other parts of it. They didn't want the index verborum. They didn't want the Mongolian text transcription, so on, which is a real tragedy because that would have been tremendously valuable. So that was, you know, Cleves had a life of tremendous accomplishment, but in some ways he left perhaps a little bit not too happy with the scholarly environment that had come in the 1980s. He was always a little bit feeling that the new era wasn't really supporting scholarship, but we hope that maybe with the new project funded by the American Center for Mongol Studies, that there will be some of this unpublished scholarship will be able to be published. Thank you.
Okay, and last but not least, we have a presentation by Dr. Saruul-Erdene titled The Life of Cleaves as Seen Through Some Items in His Library. Dr. Saruul-Erdene has a PhD in linguistics and works as Mongolian specialist slash librarian in the Asian and Middle Eastern division at the Library of Congress. He is also the special correspondent of the Daily News, or Udrin Sönung, in Washington, D.C., and is a board member of the American Center for Mongolian Studies. He has previously been a Mongolian language instructor at the Foreign Service Institute, U.S. Department of State, visiting scholar at Indiana University, and lecturer at the Mongolian State University of Education. So thank you, Dr. Saruul-Erdene, and I'll turn it over to you. За тэгэхээр би монгол хэлээр илтгэлээд яриа. Тэгээд англид орчуулгаар манай хатад унших сонсогч нар хүлээгээд очих ба. Cleaves-ийн намтрыг номын сангийн материалаар нь баяжуулах уу гэж. Би энэ Cleaves-ийн бүх амьдралыг тэр чигээр нь ярихгүй. Төмөртөгөө гэж намтр болоод бүтээлийн талаар илтгэлээ тавьсан байгаа. Atwood гэж бас их сонирхолтой дуртал болоод уран яг эрдэм шинжилгээнийх нь арга барилыг их сайхан базаж дүгнэж ярьлаа. Тийм учраас би яг тэр намтар дотор нь хүмүүсийн сайн мэддгүү яг яац юм бол гээд өөрөө их өрмөц сонирхон хүн байсан учраас тэр юу яагаад ийм болчих вэ зэний тэр Монголын тус төвч яагаад хөвлөгдөөгүү гэдгийг эдүүд өгшийн тайлбарласан шиг тим митийн нарийн жижигхэн зүйлүүдийг энэ номын сангийн материалаас нь гаргаж ярих юм байна. За энэ номын санг анх олж одоо олонд нийтэд түгээхэд их чухал үүрэг гүйцэтгэсэн хүн бол энэ элчин сайд Уильям Браун гоо. Энэ элчин сайд Уильям Браун гоо өөрөө их маш сонирхолтой амьдралтай хүн. Би 3-4 жилийн өмнө анх Браун гоотой уулзаад өөрийнх нь амьдралыг сурулж ирсэн юм байна. Энэ яагаад өөрөө сонирхолтой хүн бэ гэхээр 1973 онд Америкийн нэгдсэн улс Монгол улс дипломат харилцаа тогтооно гэдээ бүр тохироод тэгээд элчин сайд ямаа байгуулна гэдээ Браун гоо элчин сайдаар явна гэдэг. За тэгээд тэр үед 73 онд Монгол хэл сурах бол төрийн департаментийн гадаад харилцааны сургуульд Монгол хэлний хичээл байхгүй. Ганц Америкт байсан ганцхан цорын ганц Монгол хэлний багш, Монгол хэлний сургуульд Индианагийн сургууль хангийн гомж багш байсан. Яг тэр жилийн эрдмийн ажлын чиглэлээ авч авчихсан. Тэгээд Браун гоо нэг туслахтайгаа Монгол хэл сурахын тулд барууны ертөнцид хичээл зааж байсан ганцхан газар болох Лидсийн сургууль гэсэн юм. Тэгээд онон өргөнгөөгөр Монгол хэл ингээ явах гэж ирсэн. За тэгээ явах гэж итэл гинтхэн юу болсон? Одоо Оросын зүгээс, зөвлөлт бод улсын зүгээс саад тутгаар очруулаад Монгол улс бүр 1987 оны хүртэл Америк Монгол харилцаа тогтоож чадаагүй. Тэгээ 73 онд бүр өдөр сутраа хүртэл тохироод болж исэн энэ нэг түүх байгаа. Энэ талаар нь би сурчлаг хийгээд ярьж байхад энэ дээр ярилцлагын эцэст Браун гоо New Hampshire-д миний багш Cleaves-ийн юу номын сан байгаа. Энэ хүн өөрөө болохоор дипломат болохоос өмнө хятад судлаар Cleaves өгшийн дор докторийн хэргийг хамгаалсан хятад судлаач хүн. Тэгээ хятад судлалтаа Юань улсын түүхийн үеийн тэр Монголын эсрэг тэмцсэн нэг хятадын Баатарын тухайд орчуулж яг нэг Cleaves-ийн хуумаар орчуулж тэгээж орчуулж тайлбарлаж түүхүүднээс нь гаргаж ирээд доктор хамгаалсан юм шивний баг юм л та. За тэгээд бид хэд хамтдаа Пенсильвениагийн сургуулийн Монгол хэлний багш Наран Цэцэг бид гурав анх удаа 2020 оны 10 сард нэг очсон байгаа. За тэгээд танилцчаад эргэж ирээд ACMS American Center for Mongolian Studies та бид нар хамтраад сая 5 сард 2021 оны 5 сард нэг бүтэн баг гаргаад ихэвчлэн Пенсильвениагийн сургуулийн доктор иж байгаа оюутнуудаас бүрдсэн багтай хамт очиж дахиж нэг судлаад юу юу байгааг гаргаад анхны үнэлт өгөлтүүдийг өгөөд ирсэн юм аа. За энэ номын сангийн энэ материал дотроос тэгээд харж байхад Cleaves-ийн амьдралыг намтрыг баяжуулах ямар сонирхолтой зүйлүүд байна вэ гэж. За юунд бол гадаад хэдэнд бол гарамгай байсан гэдэг нь тодорхой. За энэ Cleaves энэ байж гэн. Тэгээд Dartmouth-ийн коллежийг төгссөн гэж түрүүн Atwood өгч хэллээ. Dartmouth-ийн коллежийг төгсөхдөө латин грек хэлний хэл зүгээр төгссөн. Латин грек хэлний хэл зүгээр төгссөн ямар ч үстэй вэ гэхээр 10 жил юу дунд сургуулийн сурагч байхдаа ахлах сургуулийн сурагч байхдаа нэг гольфийн клубт ажиллаж байсан юм. Тэгээд тэр гольфийн клубт ажиллаж байхад үйлчлүүлэгч тэр нь Итали хүмүүс байсан. Тэгээд ерөөсөө Италиар хоролцоод ярих оронд нь маш хурдан Итали хэл сурчихсан. Тэгээд нэгэд Итали хэл сурцсан байхад латин хэл рүү ороход маш амархан тийм ээ. Тэгээд шууд 10 жилийн өмнө байхдаа нэр латин хэл рүү гэдэг. Дартмут коллеж ингэдэг. Тэгээд тэр нь саксон бөмбөг гэдэг юм менежер ингэдэг их олон
юутай төгссөн байгаа маа байна. Одоо идэвхтэй одоо нийтмийн идэвхтэй гэдэг юм уу та. За, энэ Итали латин хэлийг наривчлан сурсан гэдэг нь амьдралынхаа эхний үед тийм ээ. Undergraduate зүгээр бакалаврын оюутан байхдаа ингэж сурж байсан нь бүр амьдралынхаа төгсгөлийн New Hampshire-т яагаад тэр сүм дотор энэ номис үлдсэн бэ гэдэгт шууд холбогдох юм. Амьдралын бүр эхний үйл хэрэг нь бүр сүүлийнх нь үйл хэрэгтэй. Яасан гэхэлэр энэ New Hampshire тухай энэ сүм болохоор латин уншлагтай сүм. Тэгээд залуучуудаа латин хэл заах гэсэн тэр хэв латин хэл мэдэхгүй New Hampshire-д мэдэхгүй ямар хүн байдгийг тэгсэн чинь өө мундаг латинтай профессор байж тэгээд тэр нь төтөктөө гарчсан хин Клиз өгсөн ш тарсан. Тэгээд Клиз өгч тэр залуу ламдарт нь латин хэл заагаад анхны тэр энэ сүмтэй холбогддог түүхний юм. За тэгээд заагаад заавал харуурдынхаа их сургууль өгөөгүй тэр номын сонга тэр энэ сүмд өгсөн бэ гэдгийг дараа ярина дараагч нь за. За хэний Кливзийн амьдрал шинжлэх ухааны замналт нь хамгийн үр гүцгэсэн хүн бол энэ Сергей Елисей. Энэ одоо Францын эрдэмтэн Япон судлаач гэж хэлэхээр болж байгаа. Яг л Франц руу дөрөвж гараад тэндээ удаан жил амьдсан бохоор нэр нь өртлөө гэж Сергей Елисей болчихсон гэнэ. Энэ бол Орос гаралтай, Орос хүнлтэй, Оросын Япон судлаач. Хамгийн анх Токиогийн эзэн хааны их сургуулийг төгссөн хамгийн анхны цагаан арьстан барууны хүн. Маш сайн төгссөн учраас цөөхөн хідэн оюутан ингээ эзэн ханыг орж ирэхэд ингэж бүхэлдээж ёслоод тэгээ дээшээгээ өвлийж нэг царайг нь харах тийм ирэх осны нэг нь Елисей байсан гэж байна. За тэгээд энэ Елисей юу Оросын хамгийн тэргүүлэх зэргийн Япон судлаач байсан. Тэгтэл ясан гэдэг Октябрийн усгал гараад ингээ 1920 онд Октябрийн усгалаас цугтаж Францад Парист судалгааныхаа ажлыг хийгээд байжсэн. За энэ судалгааныхын ажлыг хийж явах үед Харвард Йенчний хүрээлэн байгуулагдаад тэгээд анхны захирлаар нь урьж маш их өндөр шагнал цалин өрж байж Францаас авчирсан байна. За Сергей Елисей ирээд юу хийсэн бэ гэхээр одоо хэнд пик гэж ярддаг да юугаар тийм ээ нөгөө өөрөө тэр гэж зарлж агаад хүмүүсийг авчирж агаад ярьцлах мэрэглэг авах хэлбэрээ биш. Өөрөө хилний авьяастай хамаг залуучуудыг өөрөө хайж олоод Аац судлаар мэрэгшүүлнэ гэдэг. За тэгээд нөгөө Рэш Аврыг Япон судлаар Кливзийг Монгол судлаар гэдэг бүгд төр хүмүүс хятад судлаар солонгос судлаар гэдэг дөрвөн гол чиглэлээрх хүмүүсээ өөрөө ингэж хайж авч байгаа харууд их сургуультай. Тэр үед нөгөө Кливз хятад хэлээр харьцуулсан хэлцүүд юунд орчихсан хятад юу харууд их сургуультай харьцуулсан хэлцүүд тэнхэнд магистр хийж яхад нь олж аваад тэгээд яг өөрөө гардаж олж авсан гэж байгаа. За тэгээд нөгөө нэг төрөний эд тулгч хэлсэн чиг нөгөө төлөч бүгдээр ингэж явуулна. Шууд залуучуудыг хаашаа очиж үзээгүй гэж тэр уустаа очиж үзээгүй гэж юу байна гэж байхгүй тийм ээ. Сүр судалгаа юм гэж байхгүй. Хэлийг нь сурна гэдэг. За. Тэгээд нийт хэмгэн Кливзийн номын санд байж байгаа энэ сонингийн хайчилбараас үзүүлж байна. 36 оны энэ 6 сарын 5-нд гарсан гэдэг нэг өгүүлэг байна. За энэ дээрээс болохоор энэ ямар тэтгэлэг аваад яах төлөвлөгөөтэй байсан бэ гэдэг нь энэ дээр их тодорхойж байгаа. Гэхдээ зарим нь бүтсэн, зарим нь бүтээгөө. За 3 жилийн тэтгэлэг олжээ гэдэг нөгөө Эдхэн Кливс чинь гэдэг манай нутгийн хүү ийм мундаг тэтгэлэг авлаа гэсэн юм Макс Маягийн өгүүлэл дээ. За энэ дээр яах вэ гэхээр 2 жил Парист, Хятад, Япон, Санскрит, Монгол, Төвд, Орос болон бусад Монгол судал, Төв Евразийн судалтай холбоотой бусад хэлнүүдийг судалнаа гэж. Дараа нь 6 сар Ленинградад өнөө алдартай дорн дахны үрэлэнд 6 сар сурах хэрэгтэй байсан. За дараа нь үлдсэн цагаа гэдэг нь одоо нэг дахиад 6 сарын л хугацаа үлдсэн шүү дээ 3 жилийн төлөв юм чи тийм ээ. Бээжинд очиж Хятад нэгдлэгийн хүрээлэнд ажиллана. За тэнд болохоор төвдийн буддизмын философиг судлан мөн санскрит хэл сурнаа. За тэгээд энэ 3 жилийнхаа зунд нь дандаа Японд очиод байна. Тэгээд буддизм үзнэ гээд. Ингээд энэ хангалттай бүх мөнгийг нөгөөд явуулсан. За харамсалтай нь хоёр юм нь бүтээгүй юу дэлхийн 2 дугаар дайны байдлаар цаг үе болж хэлсэн учраас Ленинградд 6 сар байх гэдэг нь бүтээгүй. Гэхдээ Ленинградд очсон өөрөө. Очичоод Парист судалгаагаа дуусгаад Парист 3 жил филологийн дор судалчаад тэгээд Ленинградаар дайраж явсан байгаа юм. Ленинградаар дайраж явсан гэдэг нь попед үтсэн захидлэр нь байлээ. Юу 6 сар байгаагүй гэхдээ очсон. Би таныг асууж сургасан гэхдээ их нарийн асууж сургалаагүй. Ягаад гэвэл хэрэгт оруулах болов уу гэдэг. Америк нөхөр их эвгүй цаг үед Америк нөхөр хаана нэг асуугаад байхаар чинь угаасаа хэцүү байсан попед бүр хэцүү болно шүү дээ тийм ээ. Тэгээд нэг тийм захидал үлээ. Тэгэхээр очиод тэгээд трансферийн галт тэргээ шууд цааш яваад Америк дээр зүгээр юунд очицсан тэгээд нөгөө хятад руу Бээжинд очицсан байна.
За тэр Японч бас дайны байдалтай болчихсон байсан учраас зам зундаа Японд очиод ирэх гэдэг бүтээгөө. За тэгэхээр энэ хоёр цагийг юунд өнгөрсөн бэ гэхэлээ Парис тэгээд Бээжин хоёрт өнгөрөөгд бүх судалгааныхаа ажлыг өргөжлүүлж хийсэ. За тэгээд нөгөө нэг том тэтгэлэг авсан хүн чинь яах вэ? Буцаагаад юугаа өчих хэвчээ шүү дээ. Юу сурсан, юу болж байгаа гэдэг тайлангаа эргээд өчих хэвчээ. Нөгөө Елисеев дэ бичсэн загтал, Парисаас бичсэн загтал нь юм байна. Ямар ямар хэлийг хинээс сурав гэдэг. Их сонирхолтой энэ дэр. За энэ чинь угаасаа Плиотонд гисрийг уншаад монгол хэл сурж байгаа гэдэг хэлсэн байгаа. Тэгэхээр тэрнээс гадна монгол хэлийг гисрийг уншиж сурж байгаагаас гадна профессор Плиотог хятад хэлийг үзэж байна аа бас. За профессор Гранитэ бас хятад хэл үзэж байгаа. Өөр өөр сурулж ас судлаад байгаа. Төвдийг болохоор профессор Баккот сурж байгаа. Усны шаштар гэдэг судар уншиж байгаа гэдэг хоёр. Согдийг болохоор профессор Бенвенистэт сурж байгаа. Ингээд за Висентарагийн Жатако уншиж байгаа гэдэг хоёр. Куча хэлэг болохоор Филиозата сурж байгаа гэдэг юм. Ингээл ийм юм хэлэг ингэж сурж байгаа гэдэг ингээд бичээж авсан байна. Тэгэхээр энэ тухайн үед Парисдээс одоо Аац судлалын бүх томчуудаас нь яг тэр хэлүүдийг ингээд сураж авсан байна л да. За тэгээ Парис Филиозата сурж байгаад Бээжинд очихдоо дөрөвний этюд өгсөн хэлсэнчлэн яг их азтай юм тохиолдсон нь Антон Мостерттай болсон юм. За ингэж Бээжинд уулснаас хойш эхлээд шавна байгаад дараа нь найз болсон гэхүүд юм. Сүүл рүүгээ харилцаа найз шиг болоод хамттай бүтээлүүд хамаг тэр одоо Илгадын захидлуудын Францид дээр гарсан судалгаанууд чинь дандаа Мостерт хэр хамттай. За тэгээд тэр Номи Санд энэ хоёрын захидлууд гэдэг нь бүтэн хоёр том шүүг байна. Өдөр болгон захидлуулж байсан. Энэ дандаа Франц хэлээр. Энэ захидлуудыг орчуулад энэ захидлуудыг олон нийтэд гаргахад бол юу ч хэрэг гэх юм бол тэр Илхадын захидлуудыг уншихтаа анх энэ хоёр юу гэж бодож ирсэн, юу гэж хэлэлцсэн гэдэг чинь Монгол судалт их чухал юм болох юм байна. Зөвхөн Мостерт биш өөрсөө бүх хүмүүс бичсэн захидлууд байгаа л да. Тийм. Тэгээд Мостерт дараа нь Хинес Кливзэс шалтгаалсан уу үгүй юм гэдэггүй ямар ч юм Америк дээрээд Вирджинияд 17 жил амьдарсан. Тэгээд энэ хоёр Бостон, Вирджиния хоёроос энэ хоёрын нөхөрлөд улам цаашаа хамт ажиллахаа ингээд хоёул Америкт хамт дээрээд Монгол судлалын маш олон бүтээл дээр хамтарч ажилласан гэна. За Мостертаас гадна арга билэгтүү гэж өвөр Монголын багштай, Монгол багштай байсан байгаа. Арга билэгтүү гэдэг нэртэй. За. За. Кливзийн амьдрал намтарт маш чухал нэг хүн болохоор энэ Эдвин Рэшаур байгаамаа. За тэгэхдээ энэ жаахан Юта талаас нь. Жаахан сөрөг утгатай орж ирнэ. Рэшаурын нөлөө Кливзи амьдралд. Яасан бэ гэхээр Елисей одоо тэтгэвтэй гарах болсон. Елисей тэтгэвтэй гарах болоод тэгээд залгамжлагчаа тодорхойлсон. Тэгэхээр өөрөө Японы судлалын хүн учраас Рэшаурыг залгамжлагчаараа тодорхойлсон. За Рэшаур бол гарамгаа эрдэмтэн Японы судлаач, дипломатч. Одоо юуны Америкээс Японд Токиод суусан элчин сайдаар энэ төр ажилласан судлаач дипломат байж. За энэ ихнэр нараа Японы ерөнхий сайдын охин. Бүх талаараа л өгөөд Японыг бол гарамгаа судлсан. За ингээд Эдвин Рэшаур Харвард Энжиний их сургуулийн юу болсон? Захирлаа болсон. За эрнээс хойшо яг түрүүний этуд өгсөн түрүүний хэлсэнчлэн нөгөө классико модерн нөгөөдөг орчин цагийн юм а гэдэг дээр энэ дээр болохоор Рэшаур болохоор маш тодорхой бодлого хэлсэн байгаа. Юу гэхлээр юу тэр эртний судалгаа хэрэггүй. Ааз гэдэг бол одоо маш хүчтэй болж байна. Одоогийн хятад судлал, орчин цагийн хятад судлал, орчин цагийн Япон хоёрыг судлахгүй бол энэ ертөнцид Аазыг бид нар энэ одоогийн улс төр геополитикийн маш чухал юм ярьж байгаа учраас тэр хуучны судалгаа гэдгээсөө ёо танаад гадагш байгаа жоохон хүрээнээс гаргаж эхлэхгүй юу. Кливзийн судалгаач юм болохоор чи яг эртний Монгол хэл ахчих шүү дээ. Эртний хятад хэл, эртний Монгол хэл бүр яг эртний юм. Тэгэн гот ерөөсөө тэр судалгаа өгөө болоод эхэлсэн байгаа. Ингээд Рэшаурас болоод энэ бол гэхдээ яг хувийн харилцаа ямар гэсэн нь мэдэхгүй энэ зурган дээр жишээлбэл бол номисод татгалдаж байгаа зураг Рэшаур өөрөө бэлгэлсэн байлээ. Ирэх мөндөд нөхөр Кливстэн дурсах өнтер гэсэн. За нэг тийм их харилцаа мэдээж байх л да. Гэхдээ яг одоо энэ төрөний миний хэлсэн Вильям Браун шавда бичсэнгийн захидал дээр нь маш тодорхой байж байгаа. Энэ. За энараа манай энэ алт орнтын хилнүүдийн салбарт хилмигдэл аль хэдийн ихэлсэн шүү дээ гэдэг. Байр савнаас ахуулаад ингэцээ. Энэ 1958 он бичсэн захидал. Хамгийн их харамсаж амьдралд нь хамгийн том цохилт ус юм. За тэр байр сав хамаахгүй. Энэ Harvard Journal of Fashion Studies гэдэг сэтгүүлийн яг өөрийнх нь мэдлэл байгаад өөрийнх нь эрхлэгчээр нь ажилладаг байсныг гаргасанд энэ бол амьдралд нь маш том цохилт болсон байна. Иннээс хойш яасан бэ гэхээр иннээс хойш юу болсон бэ гэхээр одоо найзуудтай эрдэм шинжилгээний эрд судлалын бүх найзуудтай дугаар болгон дээр нь их мундаг сайхан
Harvard Journal of Asian Studies дээр том түрүүний Atwood гэсэн их том өгүүл гардаг гэсэн юм бэ. Зузаан том өгүүл гардаг. Тэрнээсээ явуулдаг. Тэгээд захид бичлэг байсан. Энэс хойш өөр их нь өгүүлч гарахаа болсон. Тэгэн гоот яасан бэ гэхээр найзуудтайгаа холбоогоод тасалчихсан. Попегур гайхсан байдэ. Попегийн Reminiscences гэдэг дуртгал гэж нэм байгаа. Би тэрийг Монгол хэлээр орчуулж гаргасан. Попегийн дуртгал дээр гайхсан бай, гайхсан бай. Гинтгэн захиа өчөх гэж болчихвол нь яг энэ 59 он тохгүй. Хамгийн сүүлийн 59 он захид хичээл алга болчихсон. Тэгээд би ер нь Cleaves-ийг гомдоох юм хийчүүдэ гэдэг Попегийг санаа зовсон байдэ. Тэгсэн чинь ашгүй бусад найзууд нь бүгд эгөөгөө бид нар тасчих байлцсан шүү дээ гэж. Тэгээд за ямар ч юм би ганцаараа биш юм байна. Яасан бол доо гэд мэдээгүй тэрийг Попегийн дуртгал дээр юу болсныг нь олдоогүй орчихсон. Тэгсэн юу болсон нь одоо энд гарчиж байгаа надад яг энэ. Энэ амьдралынх нь бол их том хүнд нэг юм байсаа. Тэгээд тэр нөгөө сургуультай нэг жаахан сэтгэл дундуур гэж төрөний ятууд өгч хэлээд байгаа ч яг тэр нэг тиймэрхүү шахагдчих гацсан маягтай. За тэгээ гараад яасан бэ гэхээр түрүү бас ярьсан нөгөө юу малчин болсон гэж. Өө татвартай гараад тэгээд шууд малчин болоод мал. Тэгээ энэ номисанд клизи номисанд маш сонирхолтой материалууд байгаа. Ямар материалууд вэ гэхээр бас жаахан одоо хөршүүдтэйгээ болоод Америк нэгдсэн улсын тэр засаг төртөө нэг жаахан шүүхтэлцэн тэр. Яагаад шүүхтэлцэн бэ гэхээр яг Монгол маягаар маллаа мал гэж боддог байж л те. Cleaves. Тэгээ Монгол маягаар малж байгаа учраас Монгол хэр хүүтнийг мэддэг. Тэгээд өөрөө судалцсан хүн чинь яг үгүй. Адуу малаа өдөөсөө сарвч марвч дор хийдгүү. Зүгээр л гадаа хэлэж хэдэг. Тэгсэн чинь нөгөө Америкт хуулиас ороод тэгэд чинь нөгөө амтныг зовоож ийн гэдэг хажуудлийнх нь хөршүүд нь юунт хэлээд. Цаашаага амтны эрхийг хамгаалах хороо моронд мэддэгдээд. Тэгээд шүүхтэр дуудагдаад. Тэгээд нэг шүүхийнх нь сонирхолтой материалууд байгаа. Та Cleaves нөхөр Cleaves нэг удаад тедэн мор, тедэн хон тедэн яма тедэн үхрээс илүү байж болохгүй төгөл гарах юм бол тедэн бас хүртэл хадгалаад дараа нь энийгээ тоолдгоод тооцсон мооцно гэдэг ингээд бүрэн байж байна. Энэ их сонирхолтой байна. Юу бас нийтлэл төр гарсан байлээ энд Улаанбаатарт 89 онд Олон улсын Монгол судлалын холбооны хурлаас өрхөд би ингээд очиж чадахгүй болцсон гэдэг. Энэ үед нэг юу дампуурах маягтай болцсон нөгөө юуны юу буруу тавиад хөрөнгөө буруу юмд оруулаад тэгээд явж чадахгүй болчихсон гэдэг ингээд нэг тиймэрхүү утгатай юм лж байгаа. Тэгээд энэ малчин болоод малчны маягаартай амьдэрсэн бас нэг сонирхолтой түүхэн юм. За энэ номын сангаас ингээд харахад ерөөсөө энэ Cleaves-ийн амьдралыг ингээд үзэхэд ерөөсөө л хэл сонирхдаг, текст ихийг сонирхдаг. Текст хэл ихийг сонирхдаг. Төвд, Монгол, Хятад, Япон, Согд, Тохоор, Перс, Араб бүх хэлний ихүүд байгаа. Бүгдээр ингэ нөрөө уншдаг. Бүгдээр ингэ. За, зөвхөн Монгол хэлний их гэхээр хөшөө чулууны бичиг, ном, буддийн ном, судар, за тэгээд эртний хаадын захидал, за тэгээд орчин цагийн ном, бүх цаг үеийн бүх бичгээр дөрвөн үсг ийм дур суглууд, тод үсг ийм дур суглууд, вагендраг ийм үсг ийм дур суглууд бүх бичгээр бүх цаг үеийн бүх найруулгын эхийг цуглуулж яадаг. Бид танд зүгээр нэг сонирхолтой жишээ нь үзүүлье. Номноос нь орчин цагийн Монгол хэлний ном энэ тухайд орчин цагийн ном шүү дээ. 50 60 оны ном. Номыг Калифорниад их нэг юугаар дамжуулж авдаг байж лээ. Нэг тэгээд цуглуулсан номнуудыг ингээ хараад хар зөвхөн орчин цагийн ном. Энд ч ерөөс ингээ бүх цаг үеийн бүх текстийг цуглуулад байгаа шүү дээ. Тэгчийн нараа 20 сүргийн ихэрлэгтийн тухай. Люсиний архины мухлагт гэж орчуулга. 200 мянга жолооч, улсын хурлын депутат Жамьяны намтар, зөвлөлтийн киночтоос ихийг сурцгаа гэсэн ном. Малын эргүү өвчин ба түүний имжилгээ гэж ном. За тэр утгаар энэ гахааг алгалсан махны чиглэлээр бордсон туршлахын үндсийг үйлдэлт өргөн хэмжээгээр нэвтрүүлэх тухай зөвлөгөө өгдөр яваа. Явуулынгийн анхны төвөр Цэнхэр мандлын Тэнгэр дор хөдөлмөрийн хөдөлмөрчин нэмэгтэйчүүд ба хүүхдийн эрх хөдөлмөрийг хамгаалах явдал холбогдох хууль дүрмийн тогтоол зааврын нэмэгдэл. Норвийн намтрын анхны зөвхөн 50 60 оны үед л ихэд ийм сонирхолтой ийм олон төрлөө. Ерөөсөө хэл бол хэл ихэл бол их бүх ихийг сонирхно бүх ихийг судалж үзнэ. Ингэж цуглуулдаг гэсэн байна. Энэ нэг сонирхолтой байна. За түрүүн Этүүд өгч төр юг ярьлаа шүү дээ. Ингээд нэг манай судлаачийн эрдэмшлэгний ажлын ерхий загвар тийм ээ. Загвар ингээд эхлээд ингээд өдөртгөл шүү дээ. Гайлгалдаг, орчуулдаг. Тэгээд их системтэй гэж нэг тогтцсон аль хэдийн нэг тогтцсон системтэй. Тэр системчлэгдсэнийг зарим хүн хэтэрхий системтэй гэж хэлдэг. За би энэ хэтэрхий системтэй гэж хэлэх нэг жишээг танарт үзүүлье. Энэ цэндийн дамжин сүрэн гоо
захидлаг байна. Хувь хүнд нь бичсэн захидлаг шүү дээ. За энэ нараа монголч гэрч хүнд төмөргөн багш Cleaves таны амрыг айлтгая. Таны айлдрыг сонссоор хэдэн жил болвоо гэдэг. Монголчгээр бичиж явуулахгүй юу? Одоо хувь хүнд ирсэн захидлаг шүү дээ, тийм ээ. За тэгсэн дээр хувь хүнд ирсэн дээр өөртөө ирсэн захидлыг Cleaves яасан бэ? Одоо судлаачд бол одоо хүмүүсэл жирийн хүмүүсэл яад гэдэг нь уншичаад хамгийн нэг системтэй нэг юу фолдерт хийж хадгалах багт мэ. А Cleaves яасан? Нөгөө тхий чинь авж жагаад эхлээд айлгалсан байгаа юм. Монголчгээр Күндүтүүн бэргэн багши Клевстэний амрыг айлтгая. Таны алдрыг 2 дугаар мөрөнд эндээс эхэлж байгаа шүү. 2 гэдэг. 3 гэдэг. Хаар урдын гэдгийг нь хуур урд гэж өчснэг од тавиа дараа дэрийгээ юу явах нь штэ. Тайлбарлах нь. За, ингээд галгилчлаа. Араас нь ясан байхлаар орчуулсан. Хуй хүний захид штэ орчуулад let us incur concerning your health. Тэгээ 1 2 гэ. Одоо эрдэм шүлгээний зүүлт хийж байгаа. Амрыг хариу айлтгая гэдэг Ковлевскийн төрлийн 110 дээр үзээ. Ингэж ингэсэн байгаа. Амуулан айлтгаа гэсэн маягаар энэ нөгөө ордос тайланд орсныг эндээс хараа. Тэдгээр уснаас хараа. Алдар гэдгийг энд нэр гэдэг утгаар хэрэглэсэн байгаамаа. Алдар таны алдрыг сонссоор гэдэг шээ. Алдар нэр гэдгийг одоо ордос нөгөө хиний Рамс хиний монстертийн ордос тайлны тэдгээр хуудаснаас үзээ гэдэг. Ингээд бүгдээр ингэж галиглаад ерөөсөө өөртөө хувь хүн дээрсэн өөртөө ирсэн захидлыг хүртэл ингэдэг. Галиглаад орчуулад эрдэм шинжилгээний тайлбар хийгээд ингээд Б гэсэн хавтас дотор дамжин сүрэн гэдэг дотор ингээд хийж тадгалцсан байж байгаа. Энэ бол юмд хандах одоо системтэй системтэй гэхэд одоо бүр нэг арай хэтэрхий юм дөө системтэй гэж хэлмээр ийм байгаа. За ингээд Cleaves-ийн номын сандах материалаар нь намтрынхын зарим нэг бүдэг сайн мэддгүү хэсгүүдийг тодруулан өгүүлэхэд юм байна. Баярлалаа. Okay, за баярлаа. Okay, за thank you.